Арай мэндийн хөргийн үзэгчдээ Premier Sports Network-оос бэлгэн хүргэдэг Hub Notes нэвтрүүлгийн 1-р удирлын 24 дахь дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За өнгөрсөн дугаараа хүргэснээс хойш Монголын сагсан бөмбөгийн ертөнцөд хит хитэн онцгой үйл явдал боллоо. За тухайлбал Монголын сагсан бөмбөгийн холбооноос зохион байгуулагдаг 17 хүртэлх насны улсын аварга шалгаруулах тэмцээн энэ өдрүүдэд болж байгаа. За болж өндөрлөө. За мөн Улаанбаатар Super Quest 3-3 сагсан бөмбөгийн олон улсын тэмцээн хамгийн ихний тэмцээн Улаанбаатар хотод Улаанбаатар хотод зохион байгуулагдсан хамгийн ихний тэмцээн энэ амралтын өдрүүдэд болж маш сонирхолтой үр дүнгээр өндөрлж бид одоо шинэ аваргуудыг энэ хүү тэмцээнээс төрүүлэн авлаа гэж хэлж байна. За тэгээд мөн Монголын сагсан бөмбөгийн дасгалжуулагчдаас анхудаа олон улсын сагсан бөмбөгийн холбооны сургалтанд Монголын сагсан бөмбөгийн дасгалжуулагч оролцохоор олсон сайхан мэдээ байна. За Ариун Болд дасгалжуулагч Ариун Болд за энтхэг улсын Чинай хотод зохион байгуулагдах энэхүү дасгалжуулагчийн одоо сургалт явуулах лиценз авах энэхүү сургалтанд оролцохоор болсон байна. За мөн одоо сонирхолтой нэг мэдээлэл бол IC Apps баг дасгалжуулагч бас шинэ дасгалжуулагчдыг авж байгаа юмрхүү одоо албан бос сонирхолтой мэдээллийг бид бүхэн харсан. За ингээд өнөөдрийн дугаарыг хамтран хөтлөгчөөр сагсан бөмбөгийн тайлбарлагч Цэн Баяр ажиллаж байна. Оройн мэндийг хүргэе. Оройн мэндийг хүргэе. Үзэгчдэд бас оройн мэндийг хүргэе. Ингээд яг тэргэлийн маань хийсэнчлэн маш сонирхолтой олон үйл явдал бас л өнгөрсөн 7 хоногт боллоо. Үндэсний дээдлийгээс хойш бид сагсан бөмбөг тасралтгүй үргэлжилж ирсэн энэ цаг хугацаанд байсаар л байна. Тэгэд хамгийн тэр ихэнд хэлсэн U17-ийн улсын аварга шалгуулалт тэмцээний дархан Гуул аймагт болоод тэр тоглолтууд хасагдах шатны тоглолтууд дээрэс нь ялангуяа финалын тоглолтуудыг онцолмоор байна. Эрэгтэй эмэгтэй аль аль нь 3 хоногийн зөрүүтэй шийдэгдсэн гэдэг үнэхээр сонирхолтой ийм тоглолтууд болсон. Тэгээд нөгөө 10 жилийн хүүхдүүдийн хоорондын өрсөлд багш дасгалжуулагч тэгээд дээрэс нь аймаг сургууль гэд бүх хүмүүс нэг нэгээ ингээд тэр хүүхдүүдээ дүүнрээ сурагчтай ингээд нэг нэгээ дэмжиж байгаа нь маш гоё байсан. Тэгээд тэр уур амьсгал үнэхээр супер явагдсан. Тэгээд эрэгтэй дээр нь бол Эрдэнэ төрүүлсэн санагдаж байна. Эмэгтэйгийнх нь би аваргын төдийлөн сан яг санахгүй байгаа ч гэсэн Аранга аймгийн баг бол хоёрт орсон байлээ. За бас нутгийн баг. Тийм одоо ер нь нутгийн баг тий. Тэгээ Улаанбаатар Супер Квест тэмцээн. Хамгийн онцгой үйл явдал байлаа тий. Тэр Улаанбаатар Супер Квестийн одоо ер нь хэсгийн шатнаас эхлээд бүх тоглолт нэлээд сенсацтай болсон. Ялангуяа финалийн тоглолтын талаар бид нар удахгүй ярина. Тэгэл энэ бол MJL Pro League 4 стоп явсны хамгийн том одоо үр ашиг нь гарч ийнү гэж бодож байна. Тэр стопууд дээр шилдэг байсан багууд үнэхээр дээшээ тоглож чадсан. Тэгээ бүр завхан сайн скор баг аварга болсон гэд маш гайхалтай сонирхолтой үйл явдлуудаар дүүрэн ийм 7 хоног байсан бол сүүлд нь хасын үлгүүдийн туслах дасгалжуулагчаар ажилласан, за бас ахлахын дүрээр плей-офф хүртэл бага дасгалжуулсан Ариун Болдод нэг өөрийнхөө одоо ур чадварыг ахиулах сайхан боломж гарч ирээд байна. За энэ Энтхэг хотод зохион байгуулагдж байгаа олон улсын сагсан бөмбөгийн холбооны сургалтанд сууж хамрагдсанаар одоо Монгол улсаас анхудаа олон улсын дасгалжуулагчийн сургалт зохион байгуулах эрхтэй лицензтэй болох гэсэн сайн мэдээ байгаа. Тэгээд яг уу олон улсад гарсан шүүгч нар манахаас гарч байгаа олон улсын олон улсад тоглож байгаа тоглогч байгаа бол дахин одоо дасгалжуулагчид олон улс гарах үүд нэгдэж байгаа юм сайхан мэдээ байна. Тийм тэгээд одоо ирэх жилүүдэд гэсэн үг шүү дээ. Магадгүй дараа дараагийн дасгалжуулагч нартаа Монголоо монгол хэлээрээ энэ боломжуудыг нээж тээ өөрсдийгөө олон улсын зэрэглэлтэй дасгалжуулагч болох ийм үе шаттай алхмууд хийж байгаа нь бас л Монголын сагсан бөмбөгийн албаны хийж байгаа ахин нэг дэвшил болов гэж л бодож байна. Улам л сайхан ирээдүй бид нэр ойрцоор байгаа гэдгийг дуулах таатай байна. Би түрүүн бас дурдсан IC Apps баг зуны лифт шин дасгалжуулагчдтай ажиллах болсон мэдээллийг бид нэр яг сошиал ертөнцөөс олж мэдсэн тий. Одоогоор бол аль биесний мэдээлэл гарааг байгаа. Гэхдээ IC Apps багийн хөгжөөн дэмжигчдийн хуудас дээр бол дасгалжуулагч Чотгон Жаргал, дасгалжуулагч Баяр Батнар одоо манай телевизийн таньдаг хүмүүс үү тий. Манай телевизийн одоо тайлбарлагч нарын багт хамрагддаг хоёр дасгалжуулагч маань ажиллахаар одоо ажиллах магадлалтай байгаа гэсэн сонирхолтой мэдээлэл байна. Тийм, зуны лиг дээр ажиллана гэсэн ихний мэдээллийг бол авсан. Тэгээд яг бодит батлагдсан нөгөө багийн зүгээс гаргасан мэдээлэл байхгүй ч гэсэн тэр хөгжөөнд дэмжигчдийн групп дээр бол хамгийн их яригдсан сэдвүүдийн нэг боллоо. Ялангуяа Отгон Жаргал дасгалжуулагч хүлгүүттэй ямар удаан бас амжилтыг гаргаж ийлээ. Амбуг дасгалжуулагчтай Баяр Бат эмэгтэй лиг дээр ч гэсэн 10-т багийн хамтаар бас сайн үйлрлийг өнгөрөөсөн. Алтан Дорндын дайчдын хамт эрэгтэй лигийн туслах байсан гэдэг
Ингээд ихэнх сонирхолтой байна. Шинэ дасгал жуулагч шинэ баг. Магадгүй одоо зуны лиг дээр амжилттай ажиллаж чадвал эрх хөлрөлт дээд лиг дээр бид энэ дасгал жуулагчтайг харахаас магадлалтай байх нь тий. За ингээд өнөөдөр бид студидтэй маш сонирхолтой хоёр зочныг урьсан байгаа. Иргэд студидтэй зочидтойгоо уулзъя. Хөөп нөөц нэвтрүүлгийн хамтран ажилчдаар үндэсний дээлийн аль биесн шар ариг Сингур брэнд болон Ирч хүчээ Цэнгэл уриатай Бакус брэндууд ажиллаж байна. Өнөөдрийн манай дугаарын зочноор 3-3 сагсан бөмбөгийн Завхан сайн скор багийн тоглогч Цэрэн Баатар болон Их сайхан нар хүрэлцээ ирээд байна. За та хоёртоо юуны өмнө нэвтрүүлэгт ирсэнд баярлалаа. За мөн Супер Квестийн авраг болсон баяр хүргэе. Баярлалаа. За хаанаас яриага эхлэх вэ? Харин тийм ярих юм их байна. Тэгээд ямар ч гэсэн манай нэвтрүүлэг бол 7-7 хоног бүр хүрдэг. Монголын сагсан бөмбөгийн талаар ярилцдаг. Тоо хоёрын хувьд доо сонир сайхан юу байна? Авраг болсон мэдрэмж те. Эхлээ сэтгэлээсээ эхлэх. Авраг дараа юу хийж ийн? За хас эхэл. За юу хийх вэ? Амарч ийн. Яг оо бид нар ч нөгөө бид нар ч 7-7 хоногор тэмцээнтэй байгаа шүү те. 5-7 ингээд тоторох тэмцээнүүд нэшлэх хөсөд байгаа. Тэгэхээр тэмцээний бэлдээд бас ганц хоногийн амралтаа байлаа. Тэгээд тэр амралтаараа амарчаад одоо тэгээд бэлтгэлтэй хамрагдаад явж байна. Ямарсан сэтгэлдлэх юм бол маш өндөр байна. Тэгэж юм үр дүндээ маш сайхан гад жаргалтай байгаа. Нийт зүйл асуучих. За. Сая Улаанбаатар Супер Квестэд төрүүллээ. Та ер нь 3-3-ынхаа карьерт хэдэн тэмцээнд төрүүлчихв? Азийн авраг бол хамгийн том санаанд орж байгаа зүйл нэг. Тэг их олон тэмцээн байгаа. Тэг хамгийн одоо том хожлууд те. Том төрүү. За ямарсан Супер Квестд бол өмнө нь 3-р айранд орж исэн, Филиппинд орж исэн байна. Тийм. Улаанбаатар багт тахтай. Тийм. Энэ нь бол ямар ч Супер Квестийн хувьд бол анхны төрөө. Челленжер тэмцээнд болохоор нэг удаа төрүүлж исэн. 3-р айранд бол нэлээд удаа орж исэн байна. Тийм. Тэгээд Ази аврагт чинь 3 удаа оролцоод 3 удаа финалдаад 1 алт, 2 мөнгөтэй. Тэгээд тэгэл ер нь тэгэл одоо яг санаанд орж байгаа юм хэд вэ? Бас анхны нөгөө миний чинь 16 онд хамгийн анх орсон тэмцээн. Анхны орсон тэмцээнд 16 онд элсний наадамд мөнгөн медаль авч ирсэн. Тэгээ World Tour-ийн одоо хамгийн том зэрэгтэй тэмцээнд Америкт 4-т орж ирсэн. За энэ мэтлээ ингээд санаанд орж байгаа юм хэд лээ да. Саний хувьд 3-3 төрлөөр ер нь хэддэг жилдээ хичээл байна. Өмнө нь бас ямар ямар тэмцээн оролдоод одоо санаанд орж байгаа хамгийн том хожлууч гэдэг юм уу те? За 2017 онд Fast Track-д хөтөлбөрөөр нөгөө нэг 3-3 эхлүүлж ирсэн. Тий, тэгээд хамгийн гоё мөчх юм бол 21 онд нөгөө нэг бас Super Quest-лоо зэрэгтэйгээ бас орж ирсэн. Тэрэн дээр бас нэг World Tour-ийг ирэх аваад тэр хожил бас гоё байсан тий. Тэр хамгийн сүүлийнх нь саяны одоо супер квестийн хөдөлгөлт ер нь бүгдээрээ л айгүй гоё хөдөлгөлт. Саяны Улаанбаатар супер квестийн талаар сэтгэлдээ төвлөлөөч. Ямар байв? Түнхээр галзуу тоглолтыг үзүүллээ. MVP авах хэмжээний тоглолтыг үзүүлсэн шүү дээ. Баярлалаа. Манайч 2 MVP дээсэн. Тэгэхээр үнэхээр яг бод төлөлтэй тийм байсан шүү. Хэдүүлээ Улаанбаатар супер квестийн хэсгийн шат болон одоо аврагын төлөөх тоглолтууд хэрхэн өрөссөн үр дүнг харцгаая. За энэ хүү тэмцээнд бол 6 Монгол баг оролцсон гэдгээр онцлогтой байгаа тийм мэдээж одоо зохион байгуулагчийн давуу талаар 6 Монгол баг оролцсон. А Завхан сайн скор багийн хувьд Ди хэсэгт багцсан. Тэгээд хэсгээсээ 2-2 гэрсэн байна. Тийм. Ер нь хэсгийн шат хэр өрсөлдөөнтэй байв хэцүү байсан уу? Япон болон Солонгосын багтай нэг хэсэгт орсон биш тийм. Тэгээ Сайтама Альфаска баг бол угаасаа Японы одоо номер 1 баг гэж явтыг. Тийм. Ерхдөө нөгөө Очай бол нөгөө цаг хэмлээ. Нөгөө Попович хин гэд байсан мэтэй. Тэ биш биш. Тэ яг тэр чинь нөгөө тэмтэй. Сагами хаар авилуу. Тийм. Сайтамад нөгөө одоо энэ манай сайхнатай нэг үе. Аа тийм. Нөгөө нэрийг мартчихлаа. Нэг залуу байгаа. Бас нэг Европын Америкчлэг ирлээ. Тэгээд Очай битэр чинь бол ерхдөө маш дээр үе юм. Өрсөлдөгч нар тэгээ Азийн аврагаас өсвөлэд маш олон тоглолтод тэр нь бол тоглож ирсэн. Тэгээд эдэнди багтаа ерөөхдөө ширүү өсөлтөд 2 оноогоор базард олцсон л та тий. За нөгөө Sejong Black Label гэдэг нь бол Солонгосын 4 баг байлээ. Сая бас нөгөө Азийн аврагаар шигшээтэй явсан залуу байт бас байсан. Бас Солонгосын баг хэр нэлээд хүчтэй тоглолдог.
баг байсан. Тий. Тэгээд тэднийхээ очоод сайтын мад очоод 2-оор гарч ирсэн дээ. Сайхнаа минь чи нэг яриад өгөөч. Яаж чинь? Тажгүй шүү. Ер нь бол тэгтийн дөрو хэсгийн нэлээд чанга хэсэг байна шүү дээ. Тэ ди гэдэг бол яг хэсгийн одоо тоглолт эхлэхээс өмнө төсөөл ямар байсан бэ? Хоёлыг нь хожоод гарна гэж бодчихсон уу? За яах вэ доч гэж бодчихсон уу? За ер нь бол хоёлынгийн яг хожно л гэж бодчихсон. Тэгээд эхлээд Солонгосын багтаа тоглосон. Тэгээд бодсноор хоцсон. Тэгээд дараа нь Японы багтаа тоглоод хожигдсан. Тэгээд зоноосо 2-оор гараад тэгээд яг маргааш нь ахнартаагаа таарна тэгээд сэтгэл зүгээ бэлдээл тэгээд ихсэн дээ. Тэгээд маргааш нь бол сэтгэл зүгээ яаж бэлдсэн бэ? Тэр сэтгэл зүг бол ер нь бүр удаан хугацааны туршид ингээд чамд яг бий болцсон юм шиг маш өөр төвшн байгаа мэдрэмж төржсэн. Тэмцээний туршид яг нөгөө MVP хэмжээнд тоглосон гэдэг талаас нь дахиад яриад юм л та. За баярлалаа. Тэгээ юу яасан талаа аль болох нөгөө нэг тоглолтуудынхаа талар бодохгүй байх хэрэгтэйсэн. Тэгээл өөр юм хийгээл. Тэгээд эрт угаасаа амрах хэвээр. Тэгээл эрт амраал. Тэгээл маргааш нүглөө айгүй гой босвол. За одоо ингээд хичээх хэрэгтэй. Про лигийнд бас маш их тусалсан баг тийм үү? Багийн одоо өмнө 3 тэмцээнд 4 тэмцээнд оролцсон. Маш гоё баг, багийн ажиллагаа сайтай болсон баг гэж бодож байна. Тийм бас нөө про лигийн одоо 4 удаа файналтсан. Тэр нь бас энэ тэмцээнд бас сэм амжилт гаргахад нэлээд төлөвцүүлсэн болов уу гэж бодчих. Нэг сайхан маань яг фроли 90 зүгээр саксны талбай дээр байхдаа их өөр дуушуутай гэдэгс яхан нэлээд дараахан болчих. Бас камерын өмнө ингэж магадгүй баха. Анхны удаа нэвтрүүлэгт яг ингэж албайсаар анхны удаа. Тэр юу нэг сайхан яг энэ нэвтрүүлэгт зориулж ин ховц үснээсээ ихтэй их анхаарсан байгаа шүү. Анх удаахаас ороочи хүмүүс ч олны өмнө гарч байгаа гэсэн шүү. Баярлалаа. Тэгээ ер нь Монголд олж байгаа энэ пролигийн одоо тэмцээнд маш одоо бидний одоо өнөөдрийн сайн аврагт айгуу сайн нөлөөлсөн. Яг тэгэхээр багуудтай одоо 7 хоног болгон өрсөлдөж чинь тий. 7 хоног болгон тэмцээн үзэж чинь. Аа тэгэд нөгөө финал чинь гэхээр одоо финалын сэтгэл зүй суугаад байгаа хөөхгүй. Яг би бас тэгээ бид нар ч сүүл финалын сэтгэл зүй суугаас гадна нөгөө 3 удаа баазард болчих манай гамбаад ичсэн. За хаа энэ нэг юм дуулах гэдэг нь энэ бидний супер квест дээр л ер нь яндарах юм шиг байна шүү. Та ха 50 байх шүү. Би чи яг хөө нөгөө бас тоглолтын юм цараа ингээ нөгөө баазард бол асуул ачаа нөгөө аас тийм ийм аргад ингээ хожигдаа гараа авчлаа байлаа гэл жоохон тийм юм бай. Мэдээж тамирчин болгонд нэр стресс байж тээ. Тэгэл яг тэрнийхэн дагуу саяны бас тэмцэн дээрээ гамбагийнхан хилдгэр төрүүлээд яж хахад гамбагаар хилжсэн. За гамбаа ихс чиний хилдгэр л байж тийм боллоо. Хилсэн шил асч. Би хилээд байсан бид тээ наанар тийм. Тийм финалийн цурал хүртэл Улаанбаатар, Цуномия, Сансар гээд маш одоо хүчрэхэг одоо энэ тэмцээний favorite багууд те багуудад тоглосон. Ер нь тэмцээний талаар ялангуяа тэр юуны талаар Улаанбаатарын эсрэг хийсэн тоглолт. Улаанбаатар. Улаанбаатар эхлээд тэгээд дараа нь Сансар байгаа шүү дээ. Тий. Улаанбаатартай их тоглолт, тэр хасагдах шатны ихний тоглолт, тэр дундаа Улаанбаатар бол Монголын чансаагаар номер 1 баг тийм үү. Тэгээд хоёр гадаад тоглогчтой. Тий. Цирк хаад X баг шүү дээ. Тэгээх зүгээр. Үнэн юм даа. Бид чинь гэхдээ яг хоо одоо бид чинь Монгол улсын шигшээгээд одоо өцөн өмнөд тоглохгүй явж байгаа. Тэгээд эдгээртээ бас би амжилт төсмээр байна. Бас мөр зэрэгс бид нар байнгын бэлтгэл одоо ч гэсэн хийгээд явж байгаа хийсээр байдаг. Тэгээд бас тэднэртэйг бас бэлтгэл хийсний үр дүнд бид нар бас яг нөгөө бас хоцсон багч болж байна. Тэгэхээр бас Улаанбаатар багчын хүчтэй баг. Дээрээс нь бас нөгөө ростерийн хувьд яг үндсэн Улаанбаатар дээр ихэ нэмэгдээд орохоор бас тоглолтын юу бас арай өөр болсон баг. Тэр нь бас нөлөөлж байгаа л та. Тэгээд саксын мөн бөгч нь тэгээд багийн спорт учраас маш олон зөвлөлд нөлөөлдөг. А тэглээгээ манай ихэ муу байх гэсэн бол биш. Яг тэгээд тэр нэг өөр их сансар баг дээр одоо ананд ч юм уу те кадратаа нэг баг болсон бол тэр бас арай өөр тоглох үзүүлэх тийм дасцсан тийм дасцсан тийм байгаа. Тэр яг нөгөө Улаанбаатар гогч энэ олимпийн эрхийн тэмцээнд дөрүүлээ. Ата дэлгэрний ам дөлгөө анан кадра энэ дөрөв учраас нөгөө челленжер тэмцээн биш учраас энэ дөрөв бас энэ тэмцээн дээрээ сориод бас бэлтгэл болгоод бас явсан. Тэгээд тэрэндээ бас нөлөөлөөд бас бид нэртэй бас тоглоод олон нийтийн багуудаа тоглоод бас айгүй сайн бэлтгэл болсон байх гэж бодож байна. Та дэр нь нэлийн төвл тактикуудын сайн судалсан байсан болоод аль аль нэг нь хачицсан юм шиг санагдаж байна. Энэ бол хавд бэлтгэл хийжсэн болохоор бас зарим зүйлүүдийг мэдчихсэн. Мэдчихэж байгаа тийм зүйлүүд байгаа. Тэгэд одоо яхаа
Монгол улсын хувьд бол хамгийн том зорилгоч юм бол Олимпиад орох шүү дээ. Миний хувьд ч гэсэн анх 3-3 эхлэхдээ л Олимпиад орох зорилготой, Токио Олимпиад орох зорилготой байсан. Тэгэл тэр үйл явцыг бол надаас хилэлтгүй бүгдэрэг л мэдчихэе тий. Тэгэхээр бас энэ 24 оны Олимпиадта бас манай Монголын шигшээ баг, эрэгтэй эмэгтэй шигшээ багс урдсан одоо энэ эрхийн тэмцээндээ бас их авчаасаа гэж маш их хүсэж байгаа. Бид нар ч гэсэн одоо яг тэрэнд зориулаад манай багаас энэ оноо юу бэдэнт тэрэнд бас нөлөөлөх үүднээс бас баг тамирчдаа бас тасаг сурвалт цуг оролцох үүднээс бас тэдрэгээ дэмжих үүднээс ингээд бэлтгэл сурвалтад цуг хийгээ явдаг тийм баг. Ер нь бол одоо за ингээсээхэн тэгвэл финалийн тоглолт. Би тэр финалийн тоглолтын дээр за баазрын шилээ ер нь голоор нь нилээч бужигнууллаа. Дуусах боломжтой шидэлтэйч ДК-ийн үүдээс игээд алдсан да. Тэр үед ер нь тэгээд яг ямархуу байв? Юу ч бодоагүй юу тэр талаар бол. За ер нь бол оо цэрхээ ах манай багийнхан бүгд хэлдэг зүгээр ингээд чи ингээд юу ч болсон шидээ те. Өөртөө ихтэлтэй амарсан шид гэт. Ном ер нь амар юм зоригжуулдаг. Тэгэл хамгийн одоо яг сүүлийн шидэлт гэх юм бол тэн дээр бол ингээд жоохон ядралт авцсан байсан. Тийм болохоор шууд за үнэхээр яг бөмбөг ирвэл зүгээр шидий. Тэгэд гэж бодсон. Тэгэл яг шидэл ороод тэгэл амар гоё таймлсан та. Манай баг өвч угасаа бүг шиддэг шүү дээ. Аа бүг шиддэг шүү дээ. Тэгээд танай багийн шидэлт бүр дэндүү онцгой байсан тий. Бараг алдаагүй. Батбаяр сайхан хоёр бол энэ үхэрийн бүр бишрмэр шидсэн. Гамба битэрч за ойлоо ер нь одоо энэ хоёроо сайхан саппортлаад. Тэг яг манай багийн нэг юм юу гэдэг л та нэг юм одоо урай гэх юм сайхан. Тактик гол тааж явдаг. Тийм гол барьж явдаг зүйл бол ер нь юу яадаг? Одоо нэг нэг айгүй тэгж их кэрэлж өгдөж ер нь их тоглолдог. Тэгээд одоо мэдээч хэрэг ядарн тий? Ядарн бас тухайн үед бас орж гарна. Одоо сагсч мэдээч ядарлтаас болоод тэр болгон дээр одоо юу гэдэг чинь тэгж нэг нэг айгт нь унгаах гад одоо яадаг тийм байхгүй. Тэр нь маа сайхан чи ер нь нэг тийм мотор тийм кэрэнд айгүй сайн ордог юм. Заахна одоо наахаа буужигнуулдаг одоо дуусаг гэж яг чи зүгээр нүд амны эргэлдэл нэг юм баатуутай тоглоом шиг гэдэг чинь байна чи. Таны багийн тоглолтын үед завхан бол нилийн оноогоор тэргүүлж гисэн. Тэгээ сүүлдрүүгээ бариулаад оноо тэнцээд. Тэгээд илүүчлээ яасан. Тэр үед одоо сэтгэл зүгээ ч юм уу яаж хинж юм. Сандарсан уу юу нэг сайхан. Асуулчлагч Цэрен Баатар байлаа шүү дээ. Давхар. Сандраг уу шүү дээ. Тэгэл за угаасаа ингээд эхэлж байхдаа ингээд амар өөртөө их ихтэй эхэлсэн. Тэг ингээд оноо ойрт бол манай дээр гараад тэгэл манайх дээр нь гараад тэгэл за угаасаа одоо ингээд сайн чаддаг зүйлээ хийгээл тэгэл шидэлтэй сайн их хэрэгтэй гэл тэгэл шидэлтэн дээр төвлөрөл тэгэл юу ч болсон шидэлээсэн. Аха их сайхны шидэл бас галзайсан. Танаа эсрэг ингээд тоглож байгаа баг чинь Монгол улсын шигшээ Аазад төрүүлсэн ингээд аваргууд шүү дээ тий. Монголын хамгийн л одоо шилдэг гэж яригдж байгаа дөрүн залуу. Тэхэд ингээд чамд ер нь бодож ирсэн юм байхгүй. Айч мэдэх юм уу тий сүрдээ. За одоо бас тэрний үдээс амдын үдээс тавтлах хэцүү дөлгөөний үдээс хэцүү дээ гэж боддог тийм байхгүй. Оо байхгүй шүү дээ. Хам бэлтгэл хийдэг болохоор хам бэлтгэл хийдэг болохоор бас дасцсан. Тийм дасцсан байгаа. Тэгээд угаасаа талбай дээр гарах юм бол угаасаа тэгэл юу чадхаа тэгэл харуулна гэж боддог болохоор тэр тал дээр айгүй тайван байсан. За энэ ингээд тоглолтын сүүл хэсэг ингээд 20-18 болцсон байсан чинь энэ шидэл дээр дөлгөөний шидэл дээр 20-20 болгож тэнцүүлсэн. Одоо ингээд ерөөсөө хувь зэрэг хаашааж эргэж мэдэх ийм бөмбөг сая бол ингээд автлаад бол алдцсан. Тэгээ төгсгөл дээр ДК ах энэ боломж алдсан гэд яа. Ингээд олсон да. Ер нь Монгол багуудын хоорондын ингээд хийсэн энэ том тэнцээний асал хамгийн сонирхолтой тоглолтуудын нэг баха. Оноо дууралдаа давтгаанууд нь үнэхээр гоё болоод манай тайлбарлагчийн тэр эмоц тийм юм болж байна шүү дээ. Яг хоёр Монгол баг бас ингээ финалт гар илүү сонирхолтой тий. Яг энэ сая үзээд огсож гин үү? Ямар дахин үзээл байгаа л да. Хит үзээ. Эндэл өчигдөр өөрөө хүртэл үзээл. Өнөөдөр сая бас ишээ ирэхсэн юм. Тий, стори хийсэн бас үзсэн. Тэгээд энэ тэмцээний ингээ төрүүлснээр манай хоёр баг завхан сайн скор болон сансар багууд хоёулаа 6 сард болох Боролдор Улаанбаатар Боролдор Монгол анх удаагаа болно. Тэр тэмцээнд оролцох эрхээ авсан. Тэгээд бас нөгөө зохион байгуулагч улс гэдэг утгаараа одоо Улаанбаатар MMC Energy баг маань бол тэр тэмцээндээ шууд оролцох юм боломж үүснэ гэхээр их туулагт 3 баг гэдэг нь Монголын хөгжинд дэмжигчэд 3-3 сонирхчтэй байт үнэхээр сайхан мэдээ болж байгаа. Тэгээд яг шууд хэсгийн шатнаас одоо ингэ өрсөлдөх болчихлоо шүү дээ. Энд чинь бол 3-3-ийн хамгийн оо мэргэжлийн тав тэмцээн шүү дээ. Энэ World Tour-ийн урьдсан шат гэдэг чинь бол тэгээл
нэг одоо волтурын нэг зоолохгүй. Тийм. Ер нь адилхан нь одоо А, B, C, D гэж зоо өгдөг бол E зоо ч юм уу те. Тэрнтэй адилхан урьсан ч айгүй хэцүү байхгүй ер нь. Бас шилдэг багуд ирдэг. Тэр яг тэрнийг алгасаад яг үлдсэн болохоор бас тэдэртэй амир юу гадагш. Би одоо шинэ манай сайхны үлч анхны волтур. Үгүй юм шиг. Хоёр дахь нь мартаад байна. Нөгөө юу лээ? Нөгөө нэг тийш үү? Себу World. Себу. Себу биш үү? Ийс 21 гэсэн тий. Себу тий. Хамт World-оос зарчвал мартаад. Үгүй хамт ороагүй юм. Ахтайгаа хамт ор Super Quest-ээс ирхээ аваад тэгээ зэрхээ ахын оронд манай нөгөө одоо гардд тоглож байгаа мөнхтөр ороод тэгээд тий. Бид эд чинь яг би чи яг Япоо явах хөсөө өмнө 5-р 5-ны шигшэд бэлтгэлээж байхдаа энэ нэттэйгээ ороод нэрийг авчихсан шүү тий. Япон гиснээс таны одоо хуучин тоглож исэн багийн багч нь ирж тоглолоо шүү дээ тий. Yokohama Beef Man баг тоглож исэн тэр жил нэг жил нэг бүтэн үлэрэл болсон уу? Тэр үед урсаач. Юу болов? Ямар байдгийг юм бэ? Тэр нь яраг баг тий. Тий, ер нь яг тэр яраг гоо. Ер нь анх удаага яг одоо импорт тоглогчоор авч тоглолсон. Тэгээд надаас нэг Super Quest тоглосны дараа одоо сайхан эдэртээ бид яг өмнө хэрэг авсан Super Quest-ийн дараа надруу яг одоо Beef Man гээд багийн тоглогч Нооро надруу холбогдоод ингээ Японд тоглох боломжтой юу? Энэ дэргийг асуужсэн. Тэгээ би тухай үед болохоор ер нь яг тэр тоороос бодог байсан. Тэгээд яг энэ бас нэрэмч бас гадагшаа явж тоглож бас үзье тий. Бас намагаас үнэлж байгаа юм чинь би бас очиод үнэлэгдэж үзье гэж одоо бас очиод тоглож үтсэн. Тэгээд энэ баг манаас ирсэн. Энэ баг маань бас энэ багт маань тоглож исэн бас Лазар Попович гэд тэр залуу маань бас сая сая хамаарагийн багт бас тоглож байгаа. Тэгээд тэр үтээр бол одоо яг нэг багийн андууд дээрээс нь бас Норо гэд багсаал байгаа Ямото энэ дөл нэг баг биш. Тэгээд Beefman дэж очиод би бас очиод нөгөө бас нэг зарим нэг бүртгэлээсээ болоод зарим нэг том тэмцээнд нь бас орч чадаагүй. Гэхдээ бас зарим нэг тэмцээнд нь ороод бас нилийн хэдэн байр эзэлсэн. Тэгээд нэг удаа төрүүлээд 3 дугаар байранд 3 удаа 2 дугаар байранд финалд бас 2 финалдаач 2 хожигдаач бас тэгээд мэдмичнэр өнөхдөө өөрийнхөө байх хугацаанд бол тэнцээ одоо Монголынхаа нэр их юм уу те Монгол тамир чинь тэр нөө айгүй сүртэй зарладаг л та Монголын тэр инэ тэрэ гэл амар зарладаг тэр болгондоо болж ингэж одоо бас Монголын саксиг юм байдаг шүү тийм байдаг шүү гэж айгүй сурталч таниулсан. Тэгээд бас энэ жил болон өнгөрсөн жил гэсэн надад саналуд ирсэн. Тэгээд миний хувьд бол завхан сайн скор одоо мөн залуучуудтай мөн Монголынхан багт тоглох сонирхолтой байсан учраас ер нь бол явж тоглоагүй. Тэгээд бас бас удаан хугацааг бас тэнд өнгөрүүлэхээр бас нөгөө гэрээ санаа. Тий, гэрээ санаа. Тэр мэтлээ ингэ. Тэгээ ер нь хамгийн гол шалтгаан нь болохоор бас Монголынхан 3-3-т бас энэ тоглож явах хугацаанд ер нь яваад үдцэл юм чинь тоглож ий гэсэн тийм сонирхолтойгоор одоо гоё ээ наа. Тэгээ одоо өцөө өртөг нь одоо ингээл энд сууж байгаа шүү дээ, тийм л юм. Зөв сонголт гаргасан юм байна, тийм ээ. Ямар нууц шүүл ямар ямар саналаас багаас санал ирэв. Тэгээ манай одоо энэ хуучин багаас ирж ирсэн. Одоо энэ Beef Man-ээс нодлоо ирсэн. Мөн бас одоо нэр марчаад байна. Ямар ч гэсэн бас Японы бас зүүн тал руугаа байдаг. Бас нэг тэнцээ байсан багаас ирсэн. Энэ жил бол мөн саяны манаас хиний Лазарын байсан багаас бас ирсэн. Бас Beef Man ирж жаад сүүл рүү Beef Man-ийн бас цахирлууд маань бид нар зөвхөн энэ жил Монго Японд чухал багаар тоглохоор болчлоо. Тэгтээ чамаг бол бид нар үргэлж welcome биш үү гэж бас хэлжсэн. Тэгээд гоё шүү. Тий. Тэгээд миний хувьд бол ялчгүй. Одоо завхан сайсгүй энэ чуг багтайгаар мэдчих хэрэг. Ирсэн зүйл мөн төлөвлөсөн бодлууд байгаа учраас. Тий. Энэ одоо багийнхан клубийнхэн системээр энэ багаас сандал явж байна. Сураг сонсохны ихтэй яг тань шиг ингээд өөр тийм багаас сандал гадны том багуудаас сандал авсан Монгол тоглогч төрн байдаг уу? Байдаг болов уу? Надад бол анх цирка ахыг бас гадагшаа явж байхад нь маш гоё санагдчихсэн. Тийм тий. Гэхдээ гайхалтай нь тэр үед бас нэг сүрэг хандлагууд бас нэлээ их байсан тий. Одоо улсын хандлагууд тоглохгүйч гэдэг юм уу? Тиймэрхүү хандлагуудыг хараа би бол хувьд амар гайхажсэн. Тэр чинь ингээд бас сонирхол өнцөг баг тий. Хоёр талаас нэг нь ингээд яг өргөл цаг өгш үедээ ирж байгаад гадны баг руу явчлаа гэхэл зарим нэг нь болохоор өөрөө ингэж гадаад харуулах хэрэгтэй гэх тий. Тэр үед таада тэр сөрөг хандлагыг та яаж хүлээж авч ив? Тоогоогүй юу эсвэл? Ер нь тоогоогүй. Тий. Яг тэр чинь
бид чи яг тэр хүмүүс өөрөө хандлагал би тэдрийг юугаар амьдрахгүй шүү дээ тий тэдрийг хийснээр би амьдрахгүй тий чамд ер нь ямар санагчээ тохоо үед бас 3 3-аар хичээлээд эхэлсэн тоглож байла шүү дээ тий тий тэгэхэд ингээд гадагшаа импорт тоглогчоор явж ийн гэхээр чам бүр шүтмээр эс тий бүр юу ямар гоё юм бэ гэж тэгэлээ ер нь одоо гоё л эс их сайхан чиний ер нь саксны карьер тий сакс тоглож эхлэх болсон шалтгаан хизээ яаж ямар сэтлэр эхлэв оо нэг жоохон байсан юм а 3 дугаар ингээд аа тэгээ лавга багш манай сургуулийн мен тамирын багш байсан а одоо нөгөө бодлонгуудын тэгээ сэлэг бодлонгуудын бодлонгуудын x гэж x coach тэгээ тэгээ багштайгаа 3 дугаар ингээс нийлж аваад л тэгээ сагсаа тоглоод эхэлсэн дээ аа сүүлд тэгвэл хэрхэн яаж бод одоо энэ 3 3-ийнхаа ах нарын тоглолтуудыг ер нь үзээд яаж санагддаг вэ Ази аварга болоод ингээд улам амжилт гаргаад 17 оноос хойш явлаа штэ Тэгэл ах нарынхаа тоглолтыг үзэл тэгэл энэ тоглолт болгоныг алгасахгүй бүгдийг нь үздэг. Тэгэл за яг ах нар шигээ ингээд энэ одоо тэ том дижин дээр ингээд өөрөө гарч тоглох хүртлээ ингээд би хичээндэ гэж бодчихлаа. Ах нарыгаа инленсэн дэмждэгтэй. Хот цаг сууж ин ямар байна? Одоо цаг сууж байгаа. Нэг багт төрүүлсэн цаг. Тэ зүудэлж байгаа юм шиг. Ер нь бол яг маа сайхныг үед сайхны төр чин нөгөө хаяа нийлнэ гэдэг шиг. Ганцаг нийлнэ. Тийм ганцаг нийлнэ. Тэгээд одоо юу гэдэг чинь хамт байхад айгүй тийм энергитэй байхгүй маа сайхнаа. Оо баярлалаа. Тэгээд одоо юу гэдэг чинь би чинь бол бас ингээд тоглолтын дээр бас ер нь их эмоцтой уурцартай бас байдаг. Тэр энэ чинь тэгээд тэр болгоны айгүй их зөөлдөг маа нуу чи. Хаяа. Тийм ингээд тэгээд яг уур уцаад бид чирэг нэг идэрлөө хандж уурлахгүй л яг нэг жоохон тийм шаталтай юмнууд байдаг. Гэхдээ нэг контрол нэг алддаггүй юм. Өөрөө ч жоохон. Тэр мэдрэмжлүүд эдгээр сайхнаа үед бол багасаа ингээд би угаасаа сайхныг мэддэг. Гүрэстэй лавгүй хахаас юмуд нь өстөө жоохон байхаас нь мэддэг учраас одоо цуг ингээд тоглоод ингээд яхад нөгөө өөрийнх нь давуу танаар гэд чанар гэдэг нь айгүй харцсан. Тэгэл сайхныхаа одоо инк хэл яг тэр хийж чаддаг тийм чанартай. Нин энд сэтгэлийн үгээ. Айгүй итгэдэг. Ер нь бол одоо шинэ ингээд би тоглолтын дээр ингээд тоглолтоод ингээд өөрөө мэдчихэр ядрахын сайхнаар отоо гараад ахын туу янзал. Бараг нэг тиймэрхүү юм бид. Чи гараад одоо зэгцэл одоо ахын өөр одоо болцоо гэж яхад манай дам нь хэрэгтэй. За аха гарлаа гэж хэлэв. Хөөе сайхнаа ахын ингээд талба дээр ялан 3-3 тэр би анзаараад байгаа юм л да. Талба дээр байхтай ч гэсэн тал нөгөө буцаад тэр сэлгэний санал руу суухтаа ч ихсэн гээд өөртөө л их ярих юм юу яриад байх юм аа өөртөө одоо юу гэдэг чинь багш нар гоо хэлэхгүй байгаад байгаа юм тий өөртөө ярьж байгаа хөөрийгөө зоригжуулж байгаа юм уу за айл урагшаа сааны тий одоо ингээд сүүлийн шидэлт мэдэлт хийх юугаа ингээд дотоод сүүлүүд тий тгээс суудаг байхгүй тий урагшаа сааны гэ тий өөртөө яриад зоригжуулаад тэг заримдаа тэгсэн аа чи гахахгүй би тоо гэж яг тгээс суудаг гэхдээ зөвхөн зөөш шүү гэдэг юм уу тэгээ сүрэг юм гараад ирэх юм болоо зэрэг ах зүгээр ингээ жоохон нэрвцсэн байна тэрийг тэгээ зүгээр хүлээж аваад одоо ингээ тоглолтондоо анхаарах фокус л аа тэгээ өөрөө өөртөө ярьд юм шүү дээ тэгээ өөрөө өөртөө ярьж байгаа манай ч өөрөө өөртөө тавьж олон би ч ярьэн сайхнаа ч ярьэн гамбаа ч ярьсан манай канч болохоор бас уруу муруугаа ингээцээс өөрөө өөртөө ярьж байгаа нэрээ тийм бат хоёр гамбаатар хоёртай хамт ингээд за ялангуяа 3-3 тэр баг болж тоглосон талаар асууя л да. Ямар хөө байна? Үнэхээр миний ингээд үзэгчийн талаас харах юм бол танаа баг яг ингээд гоё зөгцсөн харагдаад. Дотоо зуур амьсгалж гисэн маш сайн байна харагдаад. Одоо ингээд шиддэг тоглогч байна уу гэвэл байна тий. Найдвартай шиддэг инг сайхан болон Батхоёр гэсэн хоёр шиддэг тоглогч нь байна. Будагтай талбад үнэхээр сайн тоглож чадах уу гэвэл Гамбатар хеди нуруугаар харьцсангуй баг ч гисэн үнэхээр аюултай тоглолтыг зүрдэг. За Сэрэнбаатар ойлгомжтой тий. Энэ хүнийг бол 3-3 тийсэн зүйлийг бид нэг их сайн мэдэж байгаа. Тэгээд ингээд залуулал ингээ сайхан ингээ зална ингээ тэрээ ингээд ямар байна таад. Надад бол яг ингээ бүх зүйл нь бүрдсэн тийм нэг час хийсэн болоод ч тэр ингээ амжилт гаргасан. Яаж энэ багаас бүрдэх болов? Та магадгүй цирк ах багийн бүрдүүлэлтэн дээрээс явцгаа их юм. Хамтаа гаргасан уу? Тий, нөдлийн ихтэй бид тэр би ч яг Японоос ирчээд зингүнэтээ яриад тэр за хоёлаа ингээд одоо үлдсэн одоо хэдэн жил тоглох та цуг тоглоё. Тэгээд харин хоёлаа хэнийг авах вэ гэхээр би бол хамгийн дээд маа сайхнад байгаа. Сайхнад үгээ авъя. Сайхнад үч одоо хоёлынгийн цаатах чинь нөгөө тэмтрэгдэх юу болноо хэн болно. Тэгэхээр за тэгсэн чи тэгээл битээр ер нь сайхнад байгаа хамгийн дүнд ярилцаа. Сайхнаач угаасаа эртлэр бас саналыг бас маш сайхан хүлээж аваа. Баярлаа. Хорндоо сэтгэлд. Тэгээ нөгөө манаас баагийн залуу байгаа. Тэгээ манай баагийн болохоор сайхныг найз. Тэгээд
нөгөө бизоноос тоглолтог байсан. Тэгээ маш нөгөө 3 сар урчин ийм хурдтай тоглолтог ямар хамгаалт итэр айгүй хэрэгтэй. Тийм учраас багийг бас нөдлөн жил бас бид нар нэг өгөх багийтаа бас Батэрдэн үү? Тийм Батэрдэн. Батэрдэнтэйгээ бас малах бизоны. Тийм. Хоёр челленжээр энэ ч бас нэгэн эдэн квест бас ирэх мэрх авсан. Тэгээд багийн манаас энэ жил бас тоглоогүй шалтгаан бэртэлтэй болчоод бас өвдөгний. Тийм шалтгааны онд бас тоглоогүй тэгээд бэртгэмтэл нь бас хурдан хурдан бэртгэмтлээ сайжруулад баг минь талбайдаа хурдан ирээрээ бид нар ч юм бол welcome шүү гэж бас хэлмээрэн тээ. Тийм хүлээж байгаа шүү. Тэгээд энэ жил яалтчгүй бас цэнгэн баяр манаас харамсалтайгаар бас бэртээд өдрөлийн өмнө бэртээ. Тэгээд тэгээд сайхан өдрөл үлдсэн тээ. Хоёр хүн бэртээд явцдаг тээ. Тэгээд тэгээд сайхан өдрөөр за хоёулаа яах вэ? Мэдээч хэрэг гамбаа бол нөдөн жил өөр багаас завхан нийт татгалга багаар тоглож ирсэн. Тэгэд энэ хоёр чугаас айгүй ойрхон байдаг. Тэгээ гамбаавч багаасаа ч бид нар ч Улаанбаатар багтаач гамбаас байсан. Тэр мэрчлээ ингээд 3 сар 3 даа гамбаа маас хэрэгтэй байсан. Тэгээ гамбаага бас нэг баг болыг айл дээр ярьсан байсан учраас бид нар бас нэг баг болсон. Тэгээ Кану хувьд бол санал тавьсан. За. Чи Батхоёр тий? Батхоёр. Кан гэсэн лос юм уу? Тий. Бид нар Кан гэсээр сурчиж. Тэгээ Батхоёрын хувьд болохоор Солонгос дөрөв 3 сар 3 тоглолдог гэсэн. Аа тийм үү? Тий. Тад чинь Солонгосын 3 сар 3-ын багт 1 жил гарна тоглосон баха. Тэгэд тэрийг нь мэддэг учраас дээрэс нь бас бид нартаас яг цэвэр шидэж хэрэгтэй байсан. Тэгээд Каныуд бас нэг өөр их зан хандлага нь болохоор бас бид нарт одоо юу гэдэг чинь тийм манай багийн юунд аюу таарах учраас Кан одоо санал тавих тэн дээр өөрөө зөвшөөрөөд тэгээд тэр ерөөхдөө манай гэхдээ төрөүний чиний хэлдгээр айгу давуу талтай баг болсон. Харахад ингээд манай баг яг ер нь бол олон улсын баг харуул нэг биеийн жижиг гэ. Тийм. Яах вэ? Биеийн жижиг гэ. Харахаарны туран хаач гэдэг юм уу? Ер нь их басамжлахаар баг л харагддаг л та гэж харагдана ер нь аль. Гэхдээ бас биеийн жижигс бэлчээр нь том юм ус их вэ? Тийм. Нэг их тоглоод нэг аргалчиж болохоор тийм. Тэгсэн чинь сая дөлгөн тий манай одоо Монх дөлгөн нэг сайхны өдрөөс ингээд автсан чинь бас л санаа авч чадаагүй бид тэр тоглохыг бол харж байла тэгээд ер нь доороос нь алд тий тэр ер нь чи ингээд бусад тоглогч нарыг ингээд хамгаалахад нэг доогуур нэг яаж хамгаалаад байна гэдэг их л тухгүй байлгаад байгаа нурууны бас нэг одоо сул талаад аваатал болгоо ашиглаад байна уу тэр нөгөө нэг би угаасаа ингээд жоохон намхан нуруутай тийм болохоор тэгэл тэмцэн болгон дээр өөрөөсөө дандаа өндөр хүмүүстэй тулж байгаа болохоор ингээд тэр тал дээр зөндөө ингээд Тэгээ сайхныг зовлон бас мэднэ. Сайхныг зовлон гэж би бас арай амир өндөр гэж яг олоос ч бас өөрөөс өндөр үнэтэй тарах. Үнэхээр юм бас мөч хөрөхгүй тохиолдолд тэр хэцүү байдаг юм мэднэ. Тэгээ тэр болгонд нь одоо сайхныг үүдэг чинь тоглоомд нэр зингээл мэдээч хэрэг нэг оноо зарим үл үнэхээр яалдах тохиолдол байнгут. Аа сайхны одоо анги хамгаасангүй байсангүй ч юм уу тийм юмнууд ер нь бол тэгэж гарахгүй хичээдэг. Яагаад гэвэл мэдээч хэрэг тэр байд хэцүү байхгүй. Өндөр нам дэ шиг одоо бараг л хагасаалт өндөр хүн байх юм бол тэр үн чи одоо гараа дэш өргөч хэдэн метр болох хилээ тий. Тэгээ сайхны зөрүүлээ тэр нэг оноогоор хавд хоёр оноогоор торччихжээ үл тэгээд болчих юм шиг асуудал байхгүй болчих жоо байхгүй тэр чин зөрүүгээрээ. Тэгээ тэр мэрчлээ өнөд байгаа. Тэгээд түрүүн нэг багийн асуудал ярихад ямар ч сан энэ одоо гамбаа тий гамбаач маш гурван сар маш олон тэмцээн оролдоонд ингээд тоглолцсон. Каны хувьд бас ингээд солонгос дээрээс нь бидэрт бас аягүй сайн хурдан уусцсан. Тэгээд одоо энэ бид чинь нэг 2 3 челленжер их авцсан байгаа. Тэгээд тэр одоо хамгийн эхлээд Солонгосд болох хончооны челленжер ч юм те. Тийшээ дараа 7 өнөخت явна. Тэгээд одоо ингээд бүр эхэлчих юм уу? Тий, эхэлж байгаа. 5 сарын 12-нд эхэлж байгаа байхгүй юу? 5 сарын 11 12-нд. Тий. Тэгээд тэр мэрчлээ ингээд тэмцээнд бас улам сайжраад манай баг бас юмнууд нь бас сайжр явах гэж бодож байна. Тийм нэмээд төгсгөлд нь хэлчихэд Прол их 4 удаа тоглоод 4 финалдаад 2 их авцсан. 1 удаа төрүүлсэн. Үнэхээр энэ бол бас бахархахгүй байхын аргагүй гоё амжилт байх. Тэгээд 8 челленжерт одоо ихэ дөрөв үлдсэн байна. Амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. За хэдүүлээ хэсэг хугацаанд завсарлаад яриагаа үргэлжлүүлье. Ингээд хэсэг хугацааны дараа эргээд бол сая. Хөп ноц нэвтрүүлэг үргэлжилж байна. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үндэсний дээдлэгийн албан ёсны шаар ариг Сингүүр брэнд болон Ирч хүчээ Цэнгэл өрөөтэй Бакус брэндүүд ажиллаж байна. За завхан сайн скор баяны хувьд 3-3 улирал эхлэхэд маш сенсацтай эхэлсэн шүү дээ. Тэрийг бол хэн болох мэдчихэж байгаа. ICAPS багийн бүрэлдэхүүнээс нь тоглогчид 3-3 тэмцээнд ороод гээд нэг тийм сенсацтай үйл явдал бас тэр яг юу болсон юм бэ зэрэг хаа. Айхтар мэдгдлэр ихсэн шүү дээ. За ер нь л хамгийн чухал юм нь бол яг хүмүүс нь ер нь л эхнээс нь ирэл явчих тээ. Тэг. Захын сайн скор гэдэг баг бол угаасаа бэс. Тий. Захын гэдэг баг бол өөрөө яг захын гэдэг баг нь бол одоо 2017 онсоош байгаа юм.
Сайхан ээ. Гүүштэй. 19 оноос ааш. 9 оноос. Тий, 9 оноос ааш байгаа. Одоо тий Сэбу ихийг авахас те. Тий. Өксүрэд байгаа байхгүй. Тэгээд миний хувьд бол 3 сар 3 өдрөл болон 5 сар өдрөл тийг ингээд тусдан авч хилцдэг. Угаасаа тийм монголчууд Монголын баг 3 сар 3-ийн тамирч бүгд баг тийм байгаа. Тэрүүгээрээ угаасаа яг нөдөн жил бас түрүүн бид түрүүн ярьжсэнтэй нөгөө Цингүн баяр бид хоёр ингээд завхны одоо завхныхаа завхны нутгийнхаа ахтай Чулуун бат ахтай яриад сайн скор гэдэг баг үүсгээд ингээд ингээд өргөжлөө дараа жилийнхэн төлөлгөөгөө яриад ингээд болцсон процессод тэгээд тэрний дараа яг нөгөө баг болгонд нөгөө ер нь одоо дээдлэгийн баг болгонд та хэд ингээд багтай 3 сар 3-ийн багтай болооч гэсэн ер нь бол одоо менежер ч юм уу тийм хүмүүст ингээд ер нь төсөлтүүд өмнө жилээс ер нь явагдчихсан. Тэр үүрээ ч гэсэн одоо энэ Бронкос болон Гард ер нь явж байгаа. Тэгээд Бронкосуд бүр нөдөн жидээс тэгэж тэр юмда ороо явж байгаа хгүй. Тэгээд тэний нөдөн жил бас одоо ингээд Apps гээд ороод энэ дээргээд бас сайн скорос өмнө яригдчихсэн асуудал. Тэгээд яг тэр үйлдэл бол угаасаа тэгээд манай үйлдэлч бас асуудалтай байсан. Тэгээд ууса боломжгүй гэсэн тийм зүйлийг хариу авсан тий. Тэгээд энэ жил болохоор одоо юу гэдэг чинь зүгээр нэг юм одоо Apps гэж орох боломжтой байна мэн гэсэн тийм яриа л явсан. Гэхдээ нөгөө тэрнээс өмнө завхан сайн скор гэсэн би өөрөө бол тэрэн дээр нэг тоглоё барий тий. Одоо Apps-асаа Apps гэд 3-3 үүсгээд тоглоё барий гэсэн тийм зүйл надад угсаа байгаагүй. Яагаад тэгэхээр би чинь багтаа унштай. Тэр үедхэн багийн ахлагч. Тэгээд дээрэс нь баг өөрөө өдөрдөж явж байгаа хүний хувьд би одоо дахиад одоо юу гэдэг чинь 3-3, 5-5 тустай байхад тийм үйлдэл надад хийх угаасаа юу байхгүй байхгүй юу? Одоо тийч бас тус тустай хүмүүстэй ярьсан гэсэн үг шүү дээ. Тийм л зүйл болсон. Тэгээ яг хаа тэрэн дээр тэгээд бас үйл ойлцол үзэл үүсээд баг Apps-га бага үсгүй яасан юм бэрсэн. Энэ одоо энэ хүмүүсээ авлаа барьлаа тий. Одоо Apps-ийн тоглогч нараа баг ингээл иймэрхүү юмнууд айгүй одоо нийгэмд тархсан л та. Гэтэ яг үүндээ сайхан нөгөөд одоо битүү нэг баг байсан. Гамбатар үед битүү нэг баг байсан. Каны үед үлрэл нь одоо дуусаад тоглох уу гэсэн санал тавьсан гэх төрөний. Яг энэ зүйлэрсээ л болсон. Тэгээд энэ зүйл бол одоо яг хаа тэрнээс өмнө одоо тулуугаас тоглох уу барих уу гэд ярьжсэн. А тэрнтэй адилхан нөгөө одоо тулууч одоо гард гэд 3-3 явж байна. Тэрнээс гард гэж баг үүсгэсэн өмнө би одоо Apps гэд биш завхан сайн скордоо ингээд орох гэсэн тийм зүйлүүд хэлсэн байсан байхгүй. Тэгээд гинтл Apps гэд баг үүсгэхтэй байсан гэд тарцсан болохоор нэг тэгээд тухайн үедээ заа заа энэ зүйлд яригдсан байсан зүйлийг би нэг одоо сенсацл бус нэмж одоо хүмүүст яриад явах. Тэгээд ойлголтоор нь тэгээд хайсан. Утсан шалтгаан нь бол яг л юм. Сайхан аюу бодож байгаа. Тэгэл одоо нэг л өглөө босоод ирсэн чинь ингээ багасаа хөөгцсөн байж тээ. Тэрийг бас яаж үлээж авсан? Их сайхны хувьд бол бас уг нь багтаа үлдсэн гэж ойлгосон чинь үгүй үсэн үү тий? Үгүй. Тэгэл ер нь бол гэрээд дууссан. Пост орол тэгэл гэрээд дууссан та. Аха. Одоо яг тэр постиг хараа ямар тэр постиг хараа тэгээд аа энэ ч одоо яаж байгаа юм бол та. Яагаад ингэсэн юм бол доо за уг нь гээд. Уг нь өмнө нөгөө нэг мөнгөч ахт хилжилсэн. Тэгээ ингээ сайн скоргийн мана баг байдгаа. Би энэ 3-3-ийн багаас ингээ тоглолтдог. Энчнээсээ тоглолтоо. Гэтэ ингээд одоо багууд нөгөө нэг багаараа хоолнд ордон штэ. Тэр нэр ингээд л үгэн ярьж байгаа штэ. Нэг баг юм чи Apps гэл Apps гэж орох уу? Лигээс одоо нөгөө нэг 3-3-ийн те багуудтай болооч гэсэн мэс ингээл те. Тийм нүд эс. Тэгэл үгэн ингээд ярьж л хэсэн тэгээд тэгсэн чи гинт ингээд болцсон гэдэг. Жохон гомдсон. Тэгээд ICMS баг тэгээд нэг сошиал ч гэсэн хамгийн сенсацтай байдаг бол тэр нь тоглоход ямар байдаг та хэдэд ямар байв өнгөрсөн үлрэлүүдэд бас. Тэрхүү хавьд бол анх үүсгэн байгуулагдсан цагаас нь одоо гол бүрэлдэхүүн цөм нь болсон. Бараг үүсгэн байгуулсан ч гэж одоо яг хуу ICMS багийн хувьд одоо анх 21 онд анх үүссэн. Тэгээд 21 онд үүсэхдээ одоо олон улсын чинь мастер сэтэх намаг дуудаад сэт доцрах дуудаад за ийм баг үүсгэж гинэ. Чи ингээд тоглох сонирхол байна уу? Ах нь ингээд чамтай бол ингээд тоглох сонирхолтой байдаг аа. Яагаад тэгэхээр ингээд баг дүүнээр удирдаад нэтрээ гэж юмнууд хэлж байгаа л та. Тэгээд ер нь бол яг сэт ахын шавнер дээр болоо. Тэгээд тийм зүйл одоо тийм хүмүүс дээр би нэмэгдээд тэгээд манай баг үүссэн. Дараагийн үйлдэл нь бол угаасаа одоо юу гэдэг чинь сэт ах байх болоо. Дараагийн коуч ирээд тэр үйлдэл дээр бол ер нь ихэнх одоо юу гэдэг чинь тэр одоо Apps тага залуучдыг би ер нь өөрөө дүүнрээр нь авчихсан. Одоо шинэ сайхан тал талаас цуглуулсан гэж байна. Одоо шинэ үлзий, гамба
Тэгээ дээрэс нь толгой. Тэ, толгой өдрийг болохоор цаагаараа ерөнхийдөө арай өөрөөр. Ер нь бол яг натай нэг арай өөрхөн 3-3 дээр хэмжлэгээ толгой өдөр би таньд байсан л та. Яг нөгөө дээр болохоор яг оо арай өөр шумаарч юм уу те. Оо тасцуулах гэж шумаарч юм орсон. Тэр мэрчлэн аа өнгөсөн жил ихээр одоо шинэ би миндэ 70 те. Тэр мэрчлэн ингээд ер нь болохоо багийнхын ростерийн нь ер нь 70%-ийг ер нь би өөрөө ингээ нөгөө ийм манай багт ийм юм тамирч хэрэгтэй. Дээрэс нь ийм юм тоглогчтой бол манайхаас хол явах юм байна, тий? Дээрэс нь бас нөгөө хамгийн гол нөгөө хүмүүжил юу ядээ. Тийм их багийн уур амьсгал чухал хүмүүсийг ерөнхийдөө би аягүй нөлөөлөх. Дээрэс нь бас нөгөө нөдөн жил очиж 70 мэндэ хоёрыг яхтаа авраг аваад үдцсэн хүмүүс. Бас манай багч бас нөгөө үүсгэн байгуулалт 3 жил болж ирсэн учраас 2 жил болж ирсэн учраас авраг авсан хүмүүсээс цуцаатгаад финалд үзэхэд яах вэ их үчиг гэдэг юм уу, тий? Тийм их шугамар ерөнхийдөө ингээд аягүй явж ирсэн. Тэгээд а нэг л өглөө босоод нөгөө асгцсан гэдэг шиг. Гэтэл яг хөө тэрнээр би нэг юм бодоагүй. Яагаад тэгэхээр бас миний одоо юу гэдэг чинь удирдалд үзүүлсэн тоглолт одоо тааруу байсан ч гэдэг юм уу те. Тиймэрхүү үнсгэс байсан биш магадгүй. Гэтэл тэр бол айгу шодрог бус штэ тиймстэй. Тэгээд нэг юм одоо би бол тэрхтээ тэрийг өлхөд яг нөгөө тамирчны үднэс үзэх юм бол нэг сонс ерхдөө нэг сэний эвгүүлтэй. Гэтэл баг те. Миний хувьд бол яг тиймэрхүү нэг юм боддгоо. Яагаад тэгэхээр нэг хаалга хаагдхад нөгөө хаалга нэгдэнэ гэсэн тийм өрөөстэй үүсэ байдаг. Тэрнээсээ шалтгаалсан надад угаасаа багуудын санал бас ирж байгаа. Аа, дээрэс нь угаасаа одоо Apps багийн хувьд бол энэ зүйл нэг оршин тогтноо цаашаа явж байгаа боочроос угаасаа нөгөө тамирчдыг бас явж илээдэг. Тэгээд болж илээдэг те. Яг тиймэрхүү бахар нэг аймаас тийм сенсацлах зүйл гэж боддгоо хад жоохон сенсацгцсан. Сайхнад яаж юм тэгээд бас сайхны хувьд одоо өнгөрсөн үеэрл металл тоглож оньж бол Apps руу орсон штэ. Тэрний бас одоо яагаад багаас солих шийдвэр гаргав? Ярен тэгэд орчноо сольж үзье гэж бодоод тэгэд орсон. Тэгээл орчин солигдоод ямар байна? Тэр үр нь бол амар тийм манай багч ер нь сошиал амар сайтай баг штэ. Тэгээд сошиал сайтай баг руу орсон. Тэгээл ер нь бол бүх юм л таалагдсан. Тэгээд Apps яхаа маа одоо хоч Apps багийн хувьд бол багийн эзэд тэр үнхээр бас багтаа сэтгэл гаргадаг л та. Ялчгүй багтаа өөрөө нөлөөлж чаддаг. Дээрэс нь бас ингээд дунд нь бас өөр амьсгалт нь орж чаддаг. Яг хэтэрхий нөгөө тэгж орж ингэж яадаг нь болохоор бас өөрт нь нөгөө орчдөг учраас тэрнээсээ гарах гэж яг хэцээддэг байх. Тэгээд 3 жилийн хугацаанд бас ингээд цуг байхад надад бас ингээд Apps багийг үндсэн байгуулалт цуг ингээд явахд бол бас одоо гоё өдөг гэсэн. Яа тэгэхээр мэдээж хэрэг тэр олон залуучуудад дөнгөж эхлэлийг би тавьчаад маш өөрөөсөө одоо шилдэг залуучуудыг хажуудаа ингээд байлгаад тэ. Дээрэс нь тэр олон залуучуудын ингээд кейжлэд ингээд одоо явж яхад юу гэдэг чинь тийм үлдсэн тусламж маш их гоё, сайхан тусламж маш ихтэй. Аа тэгээд нөгөө ямарсан цааштай одоо үйлрэл Apps багтаа бол ингээд амжилт төсмөр байна. Тэгээд ер нь бол оршин цагтаа цааштай аягүй хүчтэй баг болоод яваасаа гэж бас хүсдэг. Тэ. Их сайхны хувьд одоо металлийн фэнүүдийн хувьд ч гэсэн APC фэнүүдийн хувьд ч гэсэн хамгийн одоо дуртай тоглогчдын нэг тийм хайртай тоглогч. Тийм хайртай тоглогчдын нэг одоо металлаас явсан ч гэсэн хөгжөөн дэмжигчд нь сааныг дэмждэг тийм APC шинээр орсон ч гэсэн хүмүүс маш дуртай одоо хайртай тоглогчдын нэг дээд их сайхны өнгөрсөн үеэрл одоо өнгөрсөн 2 үеэрлээ статик бид бүхэн харуулхаа бэлдсэн байна. За эхний 22-23 онд 17 тоглолтод оролцчихийсэн. Тэгээд минут нь 22.8, 7 оноо 46.7%, 2.6 самбар 3 дамжуулт хийсэн бол өнгөрсөн үеэрл за тэр тоглолтын тоо бол ингээд нөгөө бэлтгэмтэл байсан тийм дундаа нэг бэлтэл авсан тийм дундаа 2 удаа бэлтсэн тийм тэгээд тоглолтын тоо ер нь бага байна тийм ер нь стат буурсан тийм үү тэр нь мэдээж одоо нөгөө тэр бэлтгэмтэлтэй хамгийн их холбоотой байсан бах энэ хэр нөлөөлт юм бэ тамирчин үний хувьд хэцүү байв уу сэтгэл санааны хувьд ч тэр Тэгээ хэцүүсэн нөгөө тамирчгийн хамгийн том дайс нь бол бэртлэгдлээд шүү. Тэгээд яг бертэд тэгээд хурдан эдгээд тэ маш сайн эдгээгээд эргэж орж ирэх нь бас чухал байсан. Тэгээд нэг зүртэй яараагүй. Тэгээд бертлээ сайн эдгээчүүл бас цааштай ингээд урт хугацаанд бас сайн тоглох учраас тэгээд ер нь бол гүст эдгээгээд тэгээд тоглолтонд ороод ороод явсан. Тэгээд энэ бүхэн үлрэлийн туршид одоо үлзээ орчихын MVP үлрэлт түүний яг одоо сэлгэнээс оролж гарч ирдэг тоглогч нь байлаа шүү дээ тий. Тухайн үедэд ингээд асгалжуулагчийн заавар зөвлөгөө ингээд багийн тоглогчдын ойлголцол ер нь өөрөө өөртөө ингээд тавьдаг нэг шалгуур хэмээн одоо тиймэрхүү зүйл байв уу? Ер нь удирдлын туршид ер нь өөртөө яаж юу гэж хэлчихв? За удирдлын туршид хэлэхдээ одоо серв коучнороос илүү сайн сурсан юм нөх юм бол одоо бөмбөг алдалтаа маш бага хийх хэрэгтэй. Чи олбогч учраас гэдэг.
Тэгээ бөмбөг алдалтан дээр амар сайн. Аа бөмбөг алдна. Гэтэ ингээд нөгөө фокус зарим нэг талаар ингээд яг өөрийнхөө хүссэн нэг тоглолтоо гаргаж чадахгүй байгаа юм шиг мэдрэмж төрсэн бохоггүй юу? Аа. Тэгж өөрөө чам тэгж мэдрэгцэн зүйл байв уу? Тий, надад бас тэгж мэдрэгцсэн. Тий, тэгэд одоо тэг дараа үйлрэл бас тэр бодол нь бас арай өөрчлөгдөх хаа л гэж бодчих. Одоо тийм өөртөө тавьж байгаа зорилго зорилт байна уу? Тий, одоо стата хараад их хөлрэл миний одоо дундаж яна тэд байна гэдэг юм. Тийм зүйл ер нь хэр өөртөө тэг шаардлага тавьдаг вэ? Эсвэл зүгээр л чөлөөтэй байдаг уу? Тэг стат гэхээс илүү одоо орсон багтаа би багтаа юугаар тусалж чадах уу? Хамгийн гол нь баг хожих нь чухал гэж л явдаг. Яг түүнээс бол за би стата юм болгоё гэж яг өөр дээрээ бол төвлөрдөг. Энэ хоёр үйлрэлийг ч одоо ингэдэг яг хооронд харьцуулах бол маш өрөөсгөлтэй. Нэг нь 10 багтай байсан, нэг нь 13 багтай. Үйлрэл маш ихтэй тоглолт байсан. За үргэлжлүүлээд Цирка ахын сүүлийн хоёр үйлрэлийн статыг гэдлээр харцгаая. Хоёуланд нь IC Apps багаас тоглосон тий. Тийм тэгээд за энэ үйлрэлийн тоглолтуудын статистик харагдчихээн. Эхлээд 17 тоглолт ингээ 20.6 минут, 6.5 оноо, давталгааны 38.8, 4 самбар 1.5 дамжуулт гэд байсан бол энэ үйлрэл 23 тоглолтод 13 минут гэд 7 минутаар багассан байна. Тэгтээ давталгааны хувь бол өссөн байна, тийм ээ. Давталгааны хувь 5% нэмэгдсэн. Тэгээ самбар буурсан гэд ер нь бос төзөлтүүд ер нь буурсан харагдчих тийм ээ. Өө буурсан мэт таах. Амар буурсан. 21-ээс 22 наахгүй. Аа. Тэр үйлрэл бас үгээсээ төс тээ. Тэмээд нь ер нь бол яг хаа ингээд манах ч одоо яг хаа миний хувьд бол яг хаа яг л үнэлтэд статийн хувьд бол яг хаа юм байж болох шин багтаа нөгөө нөлөөлөх нөлөөлөл гэж бас байгаа л та. Нөгөө одоо жишээ нь баг хамт олон чинь мэдээч хэрэг эдэн машин бол нэг дугуйтаа хэлцэх явахгүй шүү дээ. Тийм үст. Энэ нь бол ингээд нэг дугуйтаа 4-3 дугуй хагархаа бол явахгүй гэдэгтэй адилхан. Багийнхан одоо юу гэдэг чинь төлөвгүй одоо тоглох жоо илүү тоглох бүмгийг эзэмшээ гэсэн тоглогч нартайгаа илүү тийм тэдрэг илүү карьерлж ер нь бол тоглосон удирлууд байла миний 2 жилийн хугацаанд бол мөн одоо сэтгэл зүйч гэдэг юм уу эсвэл нөгөө багийн уур амьсгалч юм уу тийшээ илүү нөлөөлсөн тийм өөрийгөө нэг жоохон золиослсон тийм ерөнхийдөө удирлууд байсан. Тэрэндээ ч гэсэн яг манай баг тийшээ ерөнхийдөө сайн үтсэн гэж бодож байна. 20 өмнөх одоо юу гэдэг чинь тоглолтын хувьд бол яг гож байгаа ахмад тоглолтын үргэлж жоохон гүйцэтгэв чич яг энэ дээр бол тийм тийм гэдэг арай их төйсн үгүй тийм харин тийм би одоо энийг асууж нэг жоохон сэтгэл дундуур байна одоо жоохон арай их төйн тийм танд юу яаж нөлөөлж одоо ингээд үлрэлийн дундуур эпсийн фэнүүд бол сошиал дээр үнэхээр одоо сэтгэл хөдлөлөө илэн далангу маш олоолаа илэрхийлдэг тийм тэгэнгүүт Цэрэнбаатарыг суулга гал тийм гарч ирэхээр л тоглолт нь болохгүй байна гэдэг зүйлийг л одоо тоглолтын туршид тайлбарын төр дийлч ярьжсэн тий. Тэр ер нь яаж нөлөөлж өөртөө ингээ бодоод улам л сэтгэлээр унаад гарангуутаа ахайл алдаа гаргаад идэв юм уу? Айл эсвэл одоо өөр арга хэмжээ авчий буу яач вэ? Яг уу тиймэрхүү зүйлүүд гарч ирлээ. Гэтэ яг үндэ тийм тоодгүй маа. Аха. Энэ үсрэлийн онцлог нь одоо гадаа засгал жуулчтай бас анх удаа хамтарч ажиллаа штэ тий. Сагсан бүмгүүдээр 5 эсрэг нав дээр тэр нь юугаар айл онцлог байв? Таны хувьд Apps баг 3 жил оролцоход эхнээс нь байсан хүн те тэр хооронд ингээ 3 дахь тасгалж болох юм үрийг үзэж байна. 3 уу тэрнээс олон уу? Аа олон. Эхний үйлрэлч хитэд солигдоод. Тий. Яа юу л та сая ирсэн коуч нарс маш их сурсан. Тий. Би ч гэсэн өмнө сервид очиод өөрөө бас 3-аас 3-аараа 2 удаа бэлгэ сургалт 3-аас 3-аар хийжсэн. Тэгээд серв хүмүүсийн онцлогуудыг ер нь мэддэг л те. Тэгээд өөстөө айгүй тийм дайчин дээрээс нэр нь тийм шатруун замтай хүмүүс гэдэг хөөхгүй. Яг тэр байдлаас гэсэн энэ бэлгэл дээр айгүй гаргаж биднийг их шахаж ингэж яадаг гэсэн. Тэгээд тэднээс бас маш олон зүйл сурлаа. Тэгээд тэр нь ч гэсэн ер нь энэ одоо манай баг хамт олон бослоо надад бол айгүй их одоо маш олон зүйлийг заасан гэж бодож байна. Тэгээд серб одоо юу гэдэг чинь хулбар тактик юм одоо юу гэдэг чинь тим хэм хийх гэхэд тэрийг хийх ёстой ба жиг гарч ирээд зас гэсэн бол зас, ашид гэсэн бол шид, минут дуусаагүй байхад тоглох гэсэн бол тоглоч гэдэг юм уу те. Одоо дунд нь бас янз янз тийм сенсацийн зүйлүүд болсон байхгүй. Тийм зүйлүүд нь бол ерөөхдөө яг коуч хөөгөр бол маш сайн одоо орж тоглож ерөнхийдөө явсан гэж бодож байна. Тэгээд одоо яг энэ старт дээр ингээд гарч ирэл та. За муу тоглосон инээ тэрэ гэдэг. Гэхдээ яг үндэ бол миний хувьд бол одоо багт нөлөөлөхийг хараад би бол өөрийгөө муу тоглосон гэж боддоггүй. Яг тэгэхээр би түрүү ярьжсэн нөгөө
багт нөлөөлөх ине дээрээ яг үндсэн point point оноомоно гэл ийм ярьж байгаа ч гэсэн тэр нэг цаанд маш олон зүйл байдаг гэдэг бас мэдээж хэрэг камерны цаана л харагдахгүй байхгүй. Тэ. Тэр бас үзэгчд маань ойлгоосай гэж хүсэж байна. Мэдээж. Яг ойлгох. Заавал ойлгох гэж бодсохгүй байна. Тэ. Мэдээж хэрэг тий. Шүүмжлэл бол байх хэвээр. Би бол тэрийг бол үздэг гэж боддог. Шүүмжлэл бол байх хэвээр. Шүүмжлэлээс одоо тэрийг нь авахын аа хайхын аялаж яах нь угаасаа одоо тэр хүний л одоо хүмсрийн асуудал шүү дээ. Тэгээд шүүмжлүүлээгээ нөгөө өнстө ойллаа тий. Одоо магтууллаа гээл гой баярлаа гэдэг тийм юм бол ерөөхдөө бүгэл спорт одоо нөгөө хүн болгоны спортоор шүүмжлэхгүй ингээд яваадах юм бол тэгээд бас амжилттай юм болоо тий. Тийм хэлээдэг. Тийм Монголын сагсанд нэг одоо шинэлэг зүйл нэвтэрч байгаа драфтын үйл ажиллагаа болохоор болсон. Оюутны сагсан бөмбөгийн холбоо Монголын сагсан бөмбөгийн холбоо хамтраад драфтыг зохион байгуулах гэдгийг 240 манаас сонссон бах. Энийг сонсоод бас ямархуу санагдчихв. Хэрвээ драфтад орсон бол та хоёр хэдгээр сонголтоо хасан бол? Сайхнаа ер нь 3 жил болж байна уу? Дээдлэг тоглоод 3 жил болж байгаа. 3 жил болж байгаа те. За миний хувьд бол тийм өөр юм аа. Өндрөө өнөлдөхгүй. Оюутны лигт тоглож илээ. Оюутны лигт ерөөсөө тоглож байгаагүй. Яга тоглоог үлээ. Хаана хас сурж исэн ер нь? Шинжлэх ухааны технологийн сургууль. Шитист байхдаа оюутан байхдаа сайн тоглодгоо байсан гэсэн үг юм уу? Эсвэл боломж гараагүй гэсэн үг юм уу? Оо за нэг энэ төдөл юм болсон доо. За ингээд шитисийнхаа нөгөө бэлтгэлдээ ингээд дуудагдаад тэгээ бэлтгэлдээ очиад их нартаага тоглож үзээд тэгээд ингээд хүүхдүүдээ намраа өгч маань зогсоож байгаад ингээд асуудаг байхгүй юу? Тэгсэн чинь өө чи ингээд надаас намх юм гэж яа цагт тоглох юм бэ? Тэгэхээр би оо заалглаа гэх. Тэгээд л шитисээс тоглоагүй дээ. Ингээл болоо оюутны лиг дээр болсон. За таны цирк хавьд одоо баг 15 6 тохиролдоо тоглож байгаа тийм. Яг дундуур засварсан ч гэсэн яг би чинь айгүй эртлэгт орсон шүү дээ. Трафт хідэн настаа сонгох байсан бол хідээр байх боломжтой шүү дээ. Яаж эрт орстой бодоод яг өөрөө их төсөн бол баг нэгэр байхсан шүү. Яа тэгэхээр манай яг үеийн чинь эвгүй тийм өндөр бүрэлдэхүүн байдаг гэсэн. Тэгээ одоо яг миний үед тоглолжсэн. Одоос нь тоглож байгаа нь дорж арилд байна. Тэгээд дэлгэрн юм байна. Дөлгөөм байна. Одоо металлаас тоглож байгаа. Их цогтой дөлгөө. Тий. Энэ залуучууд байгаа. Ямаас ингэ жишээ дуртуул бас тоглож байгаа залуучууд байгаа л та. Тэгээд нөгөө би ч анх Мөст орчоод Мөсийн MBM гээд анх орж яхад одоо энэ Бат төр ахчаа баг ахлагч. Тэгээд Impact да Эрдэнэбүрэв талцуулагч нар очиад намайг одоо нөгөө тэр чи 13 гээд би нөгөө багш тэрэ өсрөг тоолдог байсан. Тэгээд маад одоо ингээд өндөр хөх төс ингээд тоолцох хөх хэрэгтэй байна гэхэд яг удаа лиг төстэй юугаач мэдхгүй орч исэн юм нэг л. Хэдэн настай байсан? Чи та 16 юм 17. Нэгдүгээр курс гэсэн үг үү? Үгүй 11 дээр ингээд өгдөг байхгүй. Аа 10 жилдээ орсон юм шүү. Тэр үед бол оюутны лиг гэж байгаагүй юм. Оюутны лиг байсан. Лиг байсан ч гэсэн би ороагүй. Яг тэр жилийн оюутны лигээр болоод тэгээд дахиад оюутны лиг юу болоогүй. Яг тэр үед яг Мөс өтриг одоо энэ Баттүр ах өтриг тоглож ирсэн. Тэгээд л анх удаа лигтэй гөхөл тавьчихсан. Тэгээд мэдээч яг амир лиг гэдэг чинь амир тийм өндөр босготой зөвлөлт ингээд шууд орцсон. Тэгээд надад бас яг энэ бас хэцүү байсан л та. Тэгээд юм эсвэл самраас аваал ингээд л өгдөг. Тэгээд яг дараа дараагийн үйлрэлдээ нөгөө тэлж 13 гээд манахчаас яасан. Тэгээл ерөөхдөө бас ингээл тасан тагцаал. Арай гайгүй л. Драфтын талаар ер нь мэдээлэл авсан уу? Авсан. Тий. Гурван шат. Тий, гурван шат. Одоо бэлтгэл явагдчаа. Маргаашийн хувьд бол 3 дахь бэлтгэлийн зарлагдсан. Энд дээр бас хит одоо тамирчдыг драфтад оруулж байгаа тамирчдыг одоо нөө шалгаруулах байгаа. Тэгэхээр бид одоо дамжуулна тийм. Бид бүхэн дамжуулна. Өндөржин, алганы урт, алдын урт гараа дээшээ өсөн өндөр байна. Энэ яг нөгөө NBA болон юм дээр авдаг юм биш тийм. Тийм байна. Яг бас гоё байгаа. Одоо ингээд та яг анх орж ирэхдээ ингээсэн дээшээгээ 25 санж, 50 санж, 60 санж өсөрдөг байсан гэл тийм. Тийм, одоо тэд өсөрч яана гэл. Тийм, магадгүй. Ингээд шалгуулж орох юм бол бас амин гоё л санагдчих. Тийм, яг энэ одоо оюутны лиг гэл амин гоё болж штий ер нь. Яг тийм оюутны лигмиг тоглоогүй. Тэгээд ийм амар харамсдаг шв. Ингээл бид нар чинь байсаж байгаа нэг оюутны аврах шалралт тэмцээн ингээд болตก зав оюутан багт. Тэгээд тэмцээний нэг 7 хоног болно. 5-аас тэгээд яг хуу эртээ үл зарим багууд нь 1-2 хоног мултарчин. Яг хуу тэргээр жоохон манайх бичсэн сайн сургууль байсан дэ сайн баг хамт олноос яг хуу дандаа медальт үлдээсэн л та.
Тэгтэл ингээ оюутны лигийн одоо ингээ таньч тахаа айгүй ингээл те ингээ системтэй ингээл тоглоал аврахын одоо ч сурал нь ингээ баг аврал үлдсэн байгаа юм байна. Final form те. Тэгээ яг иймэрхүү зүйлүүдтэй бас ингээ дундуур нь ингээ алгацсан болохоор айгүй харамсдаг шүү дэр үйдээ тоглож байсан юм. Тэгээ үе болчиход байна шүү тий. Тэгээд яг сүүлдэл ингээ нэг сакс макс нэг арай нэг жигд ингээ яхаж байгаа учраас яг нилээ сүүлд бас гоё болж эхэлж шүү. Тэгээ одоо эхтлэн нагт Premier Sports та бүхэнд маш чухал тоглолтуудыг шууд амжилт үзүүлэн түүний хуварыг харцгаая. Pro League үргэлжилж байгаа. Манай хоёр маань ч гэсэн Pro League-ийнхаа 5 дахь тэмцээнд оролцсон. Тийм 5 дахь тоо Top 5 гэдэг яриад байгаа. Тэндээ оролцсон. За тэгээд амралтын өдрөд би нэм гаргаж эхлэв. Сая яриад байгаа Ойдны сагсан өмийн лигийн Final Four-ийн тоглолт. Дивизион 1 2 тэгээд эмхтэйгээд бүр нэм гарах 6 тоглолтыг бид нэг шууд дамжуулан үзүүлнэ. Өглөө 10-аас оройн 10-11 хүрэх байх. Тэгээд 1-р өдөр хүрэл медалийн төлөөх тоглолтууд, 2-р өдөр финал боيو. Одоо яг авраг багууд тодорноо гэсэн ийм сонирхолтой завгүй өдрүүд өнгөрөх. Тэгээд завгүй өдрүүд өнгөрөн. Юужи аренад эдгээр тэмцээнүүд маань бүгд зохион байгуулагдах учраас үзэгчд маань бас очиод үзэх боломжтой. Тэгэхээр Premier Sports-аас дамжуулна. Монголчин ер нь тэгээд бараг сагсны орболцсон шүү дээ. Бос байгаас тийм. Нэг үлэлд бас аа бас нэг хөө манай үндэсний бүгч чинь бас яг ийм ют болсон мэт шүү дээ. Ингээд төргийн байдал, алтан цомын байдал, алтан цомын байдалтай ингээд. Ерөөсөө ингээд одоо танай юу үзэхээр телевиз үзэхэд телевиз үзэхээр ингээд бүх сагс гэл ерөөсөө яг л тийм л голоор нэг хөлбөмбөг орж байгаа тийм. Голоор нэг хөлбөмбөг орж байгаа. Монголд бол яг л тийм байгаад байгаа тийм. Тэгэхээр бас хүүг залуучуудтай бас ингээд бас айгүй бүх юм нээлттэй тийм. Үнэхээр ингээд одоо ингээд сонгож шалгаруулт өгдөр гэл ингээд өөрөө одоо өөрийгөө шалгуулдаг гэсэн бас хүмүүс байгаа шүү дээ тийм. Заавал ингээд одоо лиг мэг ч юм уу эсвэл тийм шээ оюутны лиг тоглоог үчсэн нууцгаа авьяастай тий би хаан хөгжцөө одоо өгдөг чинь сагсаг гадаа одоо шийдэн дээр тоглоод шүү юм тед нар ч гэсэн ингээд одоо энэ сонголт шалгалт нээлттэй гэж тий нээлттэй магадгүй тэнцэнэс ирээдүйн нөгөө Монголын жордон төрөх чинь билээ бас магадгүй шүү тий За нэвтрүүлэг маань цаг энэ хүрээ дүндэрлж байна. Та хоёртоо өнөөдөр хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Тэгээд цаашдынх нь тэмцээнүүднаас амжилт хүсье. За баярлалаа. За ингээд Hoop Notes нэвтрүүлэг маань үргэлжилж байгаа. 7 өдрийн дараагийн дугаараар олцгаая. Өнөөдөр хамт исэн үзэгчдэд баярлалаа. Баяртай.